Байнгын хороо цөмийн зэвсгээс ангид байх тухай Монгол Улсын хуулийн хэрэгжилтийн байдалд дүгнэлт хийх ажлын хэсгийг байгуулад байна. За манай улсын хувьд цөмийн зэвсгээс ангид байх статусаа олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрүүлсэн цаашдаа холбогдох хуулийн хэрэгжилтийн байдлыг авч үзэж дүгнэлт гаргах шаардлагатай. Ингэснээр цөмийн аюулгүй байдал хэрхэн хангагдаж байна, цаашдаа юунд анхаарч ажиллах уу гэдгийг тодорхойлоход чухал ач холбогдолтой гэж засгийн газар үзэж байна. Цөмийн аюулгүй байдлыг бэхжүүлэх үүднээс холбогдох ажлын хэсгийг улсын хурлын зүгээс байгуулах шаардлагатай гэсэн саналыг засгийн газрын зүгээс гаргалаа. Ажлын хэсгийн хувьд ямар хүрээнд анхаарч ажиллах нь зөв бэ гэдэг дээр ч байр сууриа илэрхийллээ. Манай хилийн оролцоо түрүүн хэлсэн 30 орчим цөмийн байгууламжууд байдаг. Тэдний үйл ажиллагаа ялангуяа аюулгүй байдлын үйл ажиллагаа, аюулгүй байдлын статусын талаар бол бидэнд одоо мэдээлэл бараг байдгүй. Тиймээс манай улс Орос хятадтай нэгдэж орсон олон улсын гэрээ конвенцүүдэд юуны өмнө нэгдэж орох хэрэгтэй юм шиг байна. Тэгэх юм бол манай хил орчим манай хөрш орнууд ямар одоо үйл ажиллагаа явуулж байна. Тэр нь манай аюулгүй байдалд одоо нөлөөлөх үгүй гэдэг талаар нэлээд мэдээлэлтэй болно. За манай улсын хувьд нутаг дэвсгэртэй цөмийн аягдал боловсрохгүй байх чиг бодлогыг баримталж байгааг гадаад харилцааны сайд болд өгч байна. За бас Монгол улсын хувьд гадаадын бусад улс оронтой цөмийн аливаа аяглалыг нутаг дэвсгэртэй боловсрох тухайд түрүүнд нь ямар нэг байдлаар огт яригдаагүй гэж цөмийн энергийн газрын удирдлага хэлж байна. Энэ цөмийн хог хаягдал эсрэг хог хаягдал оруулахгүй байх тухай ерөнхийлөгчийн 181-р зэрлэг дээр заасан байгаа. Энэ дэр бол Монгол улсын нэрийн өмнөөс аливаа яриа хэлцээ цөмийн хаягдалтай холбоотой яриа хэлцээ хийх гэрээ хэлцэл байгуулах бичгээр төлөлт хийх хориглоно гэдэг ингээд заасан байна. Дээрээс нь одоо цөмийн зэвсэхгүй байх тухай хууль байна. Тийм учраас энэ аливаа цөмийн хог хаягдалтай холбоотой асуудал бол цуурхал шүү гэдгийг энэ одоо эндээс албан ёсоор хэлхийг бас мэдгэхийг хүсэж байна. За сайн хуультай хуулийнхаа хэрэгжилтийг үе үе гаргадаг улс орныг тогтвортой бодлоготой гэж үзэж улс орнууд хамтран ажиллах сонирхолтой байдаг гэсэн тайлбарыг ч албаныхан өгч байна. Манай улсын хувьд цаашдаа цөмийн зэвсэггүй бүсийн асуудлаар идэвхтэй үйл ажиллагаагаа улам өргөжүүлэх шаардлагатай гэж улсын хурлын гишүүдч үзэж байна. Өнөөдөр бол цөмийн энерги агентлагийг би харахтаа бол энэ байгууллага бол зөвхөн урааныг ашиглах зөвхөн эдийн засгийн чиглэлээр одоо эдийн засгийн талаас нь одоо эдийн засгийн ач холбогдол талаас нь харж үйл ажиллагаа явуулах байгууллага биш гэж боддог. Цөмийн энерги агентлаг бол цаашдаа энэ цэцэргийн аюулгүй байдлыг хангах цөмийн аюулгүй байдлыг хангах чиглэлээр мэрэгшсэн боловсон хүчин бэлтгэх Монгол улсын одоо аюулгүй байдлыг энэ чиглэлд хангах чиглэлээр идэвхтэй үйл ажиллагаа явуулах ёстой, мэрэгших ёстой. За улсын хурлын аюулгүй байдлыг гадаад бодлогын байнгын хорооны хувьд цөмийн зэвсгээс ангид байх тухай Монгол улсын хуулийн хэрэгжилтийн байдалд санал дүгнэлтээ гаргаж боловсруулах холбогдох ажлын хэсгийг байгуулад байна. Ажлын хэсгийн бүрэлдэхүүнд улсын хурлын гишүүд болон засгийн газрын төлөөлөл, мэргэжлийн байгууллагуудын төлөөлөл багтан ажиллахаар боллоо.